Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хот суурины улсын хамгийн яриудах татваргын ашиглалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хот суурины улсын хамгийн яриудах татваргын ашиглалтын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2011 оны 2 дугаар сарын 16-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Уг хуулийн төслүүдийг хэлцэх тухай асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2011 оны 4 дугаар сарын 12-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцээд дараах санал төгөлтийг Улсын хурлын нэгдсэн хуралдаанд оруулж танилцуулахаар шийдвэрлэлээ. Дээр дурдсан шинчилсэн найруулгын төсөл нь 2010 онд улсын хурлд өргөн баригдаж улмаар анхны хилцүүлгийн шатандаа дахин боловсруулагдахаар засгийн газарт буцаагдж байсан болно. Дахин боловсруулагдаж өргөн мэдүүлэгдсэн энэ хуулийн төсөл улс хангамж ариудах татваргын талаарх төрийн байгууллагын үйл ажиллагааг уялдуулах, орон нутгийн байгууллагын бүрэн эрхийг нэмэгдүүлэх, хүн амыг унтны усаар хангах үйлчилгээний үн төлбөрийг тогтоох механизмыг боловсронгуй ургах зорилгоор улс хангамж ариудах татварын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийг шинээр байгуулах, унтны усны их үйлсвэр шугам сүлжээний хамгаалтын бүсэд зөвшөөрөлгүй барилга байгууламж барих төвлөрсөн системд холбогдлогүйгээр өөрийн их үйлсвэрийг шинээр бий болгох, байгалийн нөөц ашигласны төлбөрийг төлөхөөс зайлсхийх зэрэг зөрчлөөс урдсан сэргийлэх, хүлээлэх хариуцлагыг чангатгах, байгаль орчинд учруулсан хохирлыг нөхөн төлүүлж байх, улс суугийн салбарт хувийн хөвчлийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор барилга байгууламж, шугам сүлжээг өмчлөх хэрэгтэй холбогдсон харилцааг зохицуулах зэрэг өөрчлөлт нэмэлтүүдийг тусгажээ. Энэ хууль баталгаагдсанаар хот суурины улс хангамж яриудах татварын ашиглалтын талаарх төрийн байгууллагуудын хүлээх үүргийн зааг ялгаа тодорхой болж, тэдгээрийн хоорондын ажлын уялдаа холбоо сайжирч, усны их үйлсвэр, усны чанар төр, олон нийтийн зүгээс хяналт тавих нөхцөл бүрдэж, хүн амыг эрүүл бохирдуулах усны нөөц хомсдох зэрэг сөрөг үр дагавраас урдсан сэргийлэх мөн барилга байгууламж, чухам сүлжээний өмчлөх эрхийн асуудал тодорхой болж, улс хангамж яриудах татварын үйлчилгээ үзүүлдэг ашиглагч байгууллагын үүрэг хариуцлага дээшлэж, үйлчилгээний чанар үртэнд сайжирах боломж бүрдэнэ гэж хууль санаачлагч үзжээ. Хуулийн төсөл нь Монгол Улсын үндсэн хууль болон холбогдох бусад хууль тогтоомжинд бүрэн нийцэж байгаа бөгөөд уг төсөлтэй холбогдуулан өөр бусад хууль нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагагүй гэж засгийн газар үзсэн байна. Уг хуулийн төслүүдийг байнгын хороогоор хэлцэх явцад Улсын хурлын гишүүн Цэ Баярсайхан хот суурины цэвэрлэх байгууламжуудын байршлын асуудал, цэвэр усны их үйлсвэрүүдийн хамгаалтын бүсүүдийг оновчтой тогтооход онцгой анхаарах, хангагч хэрэглэгчийн хоорондын гэрээгээр зохицуулах зарим асуудалд хангагчийн татгалзах эрхгүй, харин хэрэглэгчийн татгалзах эрхтэй байгаа зохицуулцуудыг дахин нягтлах, улс хангамж ариутгах шугам сүлжээг барих, холбох техникийн нөхцөлд тавигдах шаардлагуудыг төсөлд нэмж тусгах, энэ бат хоёр гишүүн шинээр барьж буй барилга байгууламжид тавигдах стандартын шаардлагад саарл усны схемийн асуудлыг заавал оруулж байх, өмнө нь уг төслийг хувь санаачлагчтанд буцаах гол үндэслэл болж байсан зүйлүүдийг шин төсөлд хангалтгүй тусганыг анхааралтай авах, улс суугийн салбар тулгамдаад байгаа асуудлууд тухайлбар үр зээлийн асуудлыг шуурхай шийдвэрлэх талаар салбарын яам санаачлагтай ажиллах, яа батцуур хуулийн төсөлд туссан зарим нэр томьёо тухайлбал суурин гэснийг тодорхой болгох, нэр арааш гишүүн мандалгын цэвэр усны хангамжийн асуудлыг шуурхай шийдвэрлэх зэрэг саналуудыг гаргаж байлаа. Хот суурины усан хангамж ариудах татварын ашиглалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хот суурины усан хангамж ариудах татварын ашиглалтын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг тус байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох улсын хурлд хурлын нэгдсэн хурлаанд оруулж хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ хот суурины усан хангамж ариудах татварын ашиглалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хот суурины усан хангамж ариудах татварын ашиглалтын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг хэлцэх эсэх тухай асуудлаар эдийн засгийн байнгын хорооноос гаргасан санал төгнөлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, зөрөх